Засгийн газар энэ сарын 27-ноос 28-нд шилжих шөн цагийн тооцоолыг 1 цагаар урагшлуулах шийдвэр гаргалаа. Цаг урагшлуулах тухай хэрэг эрхлэх газрын дарга баяр зөвтийн гаргасан энэ төслийг эрчим хүчийг хэмнэх үйлдвэрлэл үйлчлэгээний орлого нэмэгдэнэ гэж эдийн засгийн тооцоолол хийжээ. Өнөө цагийн тоол шилжүүлэх тухай ийм шийдвэрийг засгийн газраас гаргасан байгаа. Өмнө нь бол манай улс 1980 оны үед нь гаргаж ирсэн, 2000 оны үед нь гаргаж ирсэн байдаг юм байна лээ. Тэгэхээр энэ бол ер нь дэлхийн олон орнд одоо туршигдсан, одоо бол ингэж цагаа байгалийн цагтай зохицуулдуулж уушин сонгодог юм шиг байдаг. Манай улс 3 цагийн бүстэй дэлхийн улс орнуудын цагийн бүсийг бүртгэж автоматар цагийг тохируулдаг Яна гэх олон улсын байгууллага байдаг юм байна. Ингэж бүртгэхдээ зуны цагт шилждэг эсэх, шилждэг бол хизээ шилждэг эсэх, хизээ буцхыг тэмдэглэдэг байна. Гэвч Монгол улс тус байгууллагад 2007 оноос хойш цагаа өөрчлөлдөггүй гэж бүртгүүлжээ. Гэтэл засгийн газар гинт ийхүү шийдсэн нь технологийн хувьд цаг шилжчихэд бэлэн үү гэсэн асуултыг дагуулж байна. Хэрэв тус байгууллагад бид цагаа шилжүүлнэ гэж бүртгүүлээгүй бол ямар ч системдэр цаг автоматар шилжих боломжгүй юм байна. Энэ талаар бид харилцаа холбооны зохицуулах хорооноос тодрууллаа. Өөрчлөлтийн тийм цагийн сөрөг ажилтгахгүй юу? Тэр цагийн сөрөг ажилтгаа, тэр цагийн сөрөг нь ямар учиртай гэхээр манай одоо үүсгэж хэрэгсэн бас тоцоошүүлэлтэн байгууллагууд тэр цагийн сөрөг рүү холбогдож ажилтгийн бүх төхөөрөмжөд дэше холбогдох гэсэн үг заяа. Тэгэхээр манай зүгээсэн дээр одоо энэ цаг ухрахтаа хамаарлаа ямар ажиллагаа хийх вөхөөр тэр цагийн сөрөг дээр өөрчлөлтийг оруулна. Тэр цагийн сөрөг дээр өөрчлөлт оруулсан байхад одоо бусад манай үүсгэж хэрэгсэн сүүчтэй те тэдгээр заавал өөрсдийнх нь төхөөрөмж дээр ингэж нэг бүрчлэл өөрчлөлт оруулах шаардлагагүй зөвхөн ганцхан төхөөрөмж дээр өөрчлөлт оруулаад тэр одоо таны одоо бусад одоо үүсгэрсэн бүгдээрээ цаг нь одоо ухарч байгаа. Тэгэхээр бидний зүгээс тийм л ажиллана. Тэр үед яг нь эдгээр төлөв нь түрүүний миний хэлдгээр цаг одоо яг нэг нэгцсэн стандарттай бүх цаг адилхан явна гэсэн бүх төхөөрөмжийн цаг ерөөсөө 1 секунд зөвгүй явна гэсэн үг байхгүй. Цаг шилжүүлэхэд сөрөг болон эерэг талууд бий болох юм. Тодорхойлбол мэдээллийн технологийн салбарт хүндрэлт тулгарч болзошгүй төдийгүй хэрв цаг буруу тоологдоод эхэлвэл бүртгэл мэдээллийн цаг зурж болох талтайг мэрэгчлийнхэн сануулж байна. Харин эерэг тал гэвэл байгалийн гэрлийг ашиглаж үйлдвэрлэл үйлчлэгийг эхлүүлэх эрэгдэд чөлөөт цаг бий болгох зэрэг давуу талтай юм а. Харин бид цагийн ийх өөрчлөлтөд хүний бие организм хэрхэн өөрчлөгддөг болохыг тодорхойллаа. Энэ үнтэй холбоотойгоор хүний бие организмд тэр их одоо маш их нөлөөлөх тийм одоо буруу тийм хүчин зүйл бол багтаалтай. Гарцаагүй бас биохимнэлтэй бол уялдаатай. Гэвч бол одоо нэг ганц цагаар урагшлуулах, хойшлуулах төдийд бол тэр их асар их том нөлөө одоо хор хөнөөл гарах нь бол багтаа гэж үзэж байна. Хүний бие өглөөний 7-оос 8 цагийн үед биеийн тархлааны хамгаалагч чадвар хүчтэй болж би гүцэд амарсан байдаг байна. Харин энэ үед босч ажилдаа явах нь сайн юм. Харин өдөр 12-оос 13 цагийн үед ажиллах идэх буурч хэлэг амардаг байна. Энэ үед хооллох нь ач холбогдолтой гэж байна. Харин 17 цагт бэлтгэл сургуулилт хийвэл илүү тохиромжтой байхаас гадна хүний сэргэлэн цаваа байдал аажмаар буурдаг нь шинжлэх ухаанаар нотлогдож байна. Харин одоо Монгол улс цагийн өөрчлөлтийг хэрхэн хийж байсныг сонирхъя. 1960 онд сайд нарын зөвлөлийн 245 дугаар тоо тогтоолоор анхудаа цаг урагшлуулах шийдвэр гаргажээ. Харин 1985 онд сайд нарын зөвлөлийн 74-р тогтоолоор жил бүрийн 3-р сарын сүүлийн 7-ны нямгаргаас эхлэн 9-р сарын сүүлчийн нямгарыг хүртэл цаг тооллыг 1 цагаар урагшлуулах шийдвэр гаргасан байна. 2001 онд засгийн газрын тогтоолоор дахин зуны цагийн тооллыг мөрдөж эхэлжээ. Тэгвэл 2005 онд засгийн газраас уг тогтоолыг хүчингүй болгосон байдаг юм байна. Харин 2015 онд шийдлийн засгийн газар ийхүү шийдвэр гаргалаа. Ингэж цагийн бүслүүрт өөрчлөлт оруулах нь эдийн засагт ямар нөлөөлөл байж болохыг эдийн засагчаас тодруулсан юм. Яг эдийн засгийн үр ашгийг нь нарийн тооцож гаргахад бол үнэхээр тийм бэрхшээлтэй асуудал л да. Тэгэхээр тэдний үндэслэл нь өөрөө эдийн засгийг сайжруулах боломж байна гэж харж байгаа. Тэр нь баталгаатай бол мэдээж нэг энэ өөрчлөлтийг дэмжих боломжтой. Харин тэр нь үнэхээр зүгээр л тодорхой хэмжээний өөрчлөлт шаардлагыг бүрэн тодорхойлж чадаагүй үед бол ийм өөрчлөлт хийгээд байх нь нийгэмдээ бол тийм зөв зүйлүүр биш болох гэдэг. За засгийн газрын шийдвэрснээр Монгол улсын цагийн зуун энэ сарын 27-ноос 28-нд шилжих шүүн 1 цагаар урагшлах нь. За ингэж тооцоолсон нь эдийн засагт өндөр ач холбогдолтой гэж үзэж байгаа юм байна. Өөрөөр хэлэх юм бол эрчим хүчний хэмнэлттэй за мөн иргэдэд чөлөөт цагаа зөв боловсон өнгөрүүлэх боломж нь нээгдэж байгаа. Үйлдвэр үйлчлэгээний орлого өснө гэж бол тайлбарлаж байгаа юм а. За энэ хүү өөрчлөсөн цагийн зуун эх 9-р сарын сүүлийн 7 өдрийн баасангаас Бямгарагт шилжих шүүн хүртэл үргэлжлэх юм а.